Сайн бацгаана уу? Та бүхэндээ өнөөдрийн минь төргий. За өнөөдрийн шинэ хичээлээр уулзж байгаадаа маш их баяртай байна. За өнөөдрийн хичээлээр та бүхэндээ маш сонирхолтой нэг шинэ гарсан функцийн талаар танилцуулах гэж байна. За энэхүү функцийн нэр маань болохоор Xlookup гэдэг нэртэй байгаа. За энэ бол ер нь бол VLOOKUP-ийн дараагийн хувилбар буюу Xlookup. За энэхүү Xlookup-ыг ашигласнараа та энэ дээр ашигладаг VLOOKUP. За VLOOKUP match index гэдэг энэ функцүүдийг энэ функц бүрэн орлоо гэсэн. За энэ функцийг одоо та бүхэнд маш өргөн хүрээнд танилцуулъя. 3-4 кейсээр та бүхэнд танилцуулна. За эхнийх нь болохоор VLOOKUP-ыг хэрхэн оруулж байгаа талаар та бүхэнд танилцуулнаа. За VLOOKUP маань ер нь бол яадаг вэ гэдгийг бас нэг хальт цухас дуртжээ те. За VLOOKUP гэдэг функцийн хаана хүрээд бидний алдаа тулдаг, хаана хүрээд бидний хийх юм маань ингээд гацчдгийг одоо танилцуулъя. За VLOOKUP гэдэг томьёогоо бичлээ. За мэдээж lookup value дээр нь хайх гэж байгаа мэдээлэл оруулна. За таслал аваад table area буюу датануудаа сонгох ёстой. За дата сонгоё гээд очингууд манай дата маань зарим тохиолдолд хайх гэж байгаа мэдээлэл тэрний арталт нь байгаа мэдээллийг олдог зүйл маань өөрөө урталт нь ороод ирсэн байждаг. Тэгэхээр бидний энэ lookup гэдэг томьёо маань ингээд ажиллагаагүй болдог ч юм уу, эсвэл дахиад нэг үйлдэл хийдэг ч юм уу, ингээд айгүй тийм асуудалтай байдаг. За тэгэхээр lookup гэдэг томьёог Xlookup маань яаж оруулж байгаа, ямар динамик байдлаар та бүхэнд шийдсэнийг танилцуулах гэж байна. За одоо бүгдээр томьёогоо очие. Xlookup гэдэг томьёогоо бичлээ. За Xlookup гэдэг томьёогоо бичингүүд та ба дараад бүгдээр томьёогоо гаргаад ирнэ. За lookup value гэдэг дээрээ мэдээж хайх гэж байгаа утгаа сонгож өгнө. За энэ дээрээ бүгдээр томьёогоо мөрийн багны дагуу локалчээ. За тэнгууд lookup area буюу ямар мэдээлэл дундаас хайх юм. Ямар мэдээлэл дундаас хайх юм бэ гэвэл data хэсэг рүү очоод бүгдээр эдгээр мэдээлэл дундаас хайгаад болъё. За хайгаад болохын тулд бүгдээр F4-д товчоод дараад бүх мөр багнуудыг төгжинэ. За одоо бидний мэдээлэл хойно байгаа зүйлээсээ уртлаас нь датагаа шүрдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр return area буюу хайх гэж байгаа мэдээлэлээ сонгож өгөх хэсэг байгаа. За тэгэхээр хайх гэж байгаа мэдээлэлээ сонгоод өгөхөөр бүгдээрээ хямдралын хувь гэдэг хэсгээ энэ дээрээсээ сонгоод өгнө. За сонгоод мөн адилхан бүх мөр багнаар нь төгжөөд F4-д товчоод дарахад бүх мөр баг нь төгжигдэнэ. За ингээ хаалтаа хаагаад enter дарлаа. Манай мэдээлэл маань гараад ирчихнэ. За энийгээ бүгдээрээ доошоо чирчээ. За доошоо чирхээр мэдээж VLOOKUP дээрж гардаг, бусад бүх функцээр гардаг байхгүй мэдээлэл маань NA-гээр гараад ирж байгаа. За хэрв lookup ашиглаж исэн тохиолдолд бид нар NA-г бол inferior гэдэг томьёоны тусламжтайгаар арилгадаг байсан бол энэ дээр шал өөр нөхцөл байдал үүссэн. Бидний ажлыг илүү хялбархан болгосон гэсэн үг. За тэрэн дээр if not found хэрвээ олдоогүй бол яах вэ гэдэг мэдээлэл ороод ирж байгаа. Хэрв энэхүү мэдээлэл маань олдоогүй бол бид нар 0 гэдэг утгыг авнаа гэд хаачна. За дахиад томьёогоо бичил доошоо хууллаа. Хэрвээ олдоогүй мэдээлэл байх юм бол 0 гэдэг утгыг бид нарт аваад ирж байна гэсэн үг. За ингээд lookup гэдэг томьёог энэ функц ашигласнараа бидний урд нь заавал хойноос нь дистаралын дагуу тухайн мөр нь хидэд байна. Маш олон урт датануудаас бид нар одоо хайж байгаа мөрний 30 40 50 дахь багнаас нь биднээс мэдээлэл татах хэрэгтэй болдог. Хэрвээ энэ дээр бол заавал бид нэр тухайн мөр нь 50 дээр байгаа мó 30 дээр байгаа мó 2 дээр 3 дээр байгаа мó гэдэг нь ерөөсөө нэг тийм чухал биш.
зөвхөн хайхж байгаа датаны дундаасаа нэршлийн сонголоо, хайхж байгаа дата мэдээллийнхэн тоо мэдээлэл юм уу, эсвэл хайхж байгаа мэдээлэл сонголоо. Тэгэл бидний Xlookup гэдэг том юм гарч байгаа. За эхний нэг хэрэглээ энэ нэг хэрэглээ. За бүгдээ энэ дээр дахиад insert авч жагаад дараагийн маш гоё зүйлийг та бүхэнд харуулъя. За дараагийнх нь арга болохоор яг энтэй адилхан, гэхдээ бид нэр хайхтаа маш хэцүү төвөгтэй хоёр функцийн хослолоор хайдаг байсан match index гэдэг хоёр хослолыг энэ Xlookup маань яаж оруулж байгаа вэ гэдгийг та бүхэнд танилцуулъя. За тэхийн тулд VLOOKUP маань энэ хэвтэй байгаа мэдээллээс ерөөсө дата шүүрдэж чаддгүй. Одоо тэгэхээр бидний түрүүний авсан мэдээллийг ийм хөндлөн байрлалд оруулаад датануудыг хэрхэн олж байгааг та бүхэнд харуулъя. Энэ нь мөн адилхан, яг түрүүнийхтэй адилхан. Томьёогоо бичлээ Xlookup та бадарлаа. За хайхж байгаа мэдээлэлээ сонголоо. За хайхж байгаа мэдээлэлээ багны дагуу төвөгжлээ. За lookup area дээр нь мэдээж мөн тухайн хайх мэдээллийнхаа хэсгийг оруулна. Lookup area дээр нь орууллаа. Энийг бол группээр нь ингээд сонгочихно. За сонголоо. За энийг мөн адилхан F4-д очиод дараад бүр багны дагуу төвөгжинэ. За дараагийнх нь return area буюу хайхж байгаа сонгосон мэдээллийн маань яг тэр дундаас юуг нь авах гэдэг юм бэ гэдэг хэсгийг return area-га сонгоно. Return area дээр нь болохоор энэ хямдралын хувуудыг бүгдээрээ зоодог. За мөн адилхан F4-өө дараад мөр багны дагуу төгжлээ. За хаалтаалаа. Yes. За бидний мэдээлэл маань мөн адилхан гараад ирлээ. За энийгээ доошоо мөн чирчээ. За тэгэхээр яг түрүүнийхтэй адилхан хямдралын хөвд нийжлэхэн за NA алдаа гараад ирж байна. NA алдаагаа бүгдээрээ яадсгаа түрүүн бас харсан. Энэ дээрээ бүгдээрээ дахиад нэмэлтээр таслал авлаа. If not found дээр нь 0 гэдэг утгыг заагаад өгнө. Хэрвээ олдоогүй бол 0 гэдэг утгыг авна гэж. За ингээд мэдээлэлээ доошоо татлаа. Yes. За бидний энэ нэг хэсэг функц маань ингээд match index lookup гэдэг томьёо ингээд үрд баяртай болж байгаа шүү. За энийг бүгдээр арилгачээ. За ингээд хоёр дахь мэдээлэл нь энэ байлаа. За гурав дахь мэдээлэл нь юу вэ гэхээр за бүгдээрээ бас өмнөх хичээл дээр үзэж байсан лист болгоод лист дундаасаа ганцхан барааны хямдралын хувийг олдог ч юм уу. За тийм хэсгийг бүгдээр үзье. За ингийн бол бүгдээрээ хамгийн эхлээд data хэсэг дээр очиод data tools дотроос data validation. За энэ дотроос бүгдээрээ list гэдэг хэсгээ сонгоод source гэдэг хэсэг дээр нь за энэ барааны мэдээллүүдээ бүгдээрээ ингээд авчээ. За барааны мэдээлэл. Окей. За тэгэнгүүт бидний сонгосон барааны мэдээлэлүүд ороод ирлээ. За энэ дээрээс Улаанбаатар гурил гэдэг хэсгийг сонглоо. За энийг бүгдээр нэг өнгөөр будчихъя. За яг шарангоор будчих. За дараагийнхтай нь бүгдээр нь үн болон хямдрал гэдэг энэ мэдээллийг сонгоё. Үн болон хямдрал. Data validation list. За source хэсэг дээр очлоо. Үн болон хямдрал гэдэг нүдийг сонглоо. Yes, okay. За энэ дээрээс тухайн барааны үн хідвэ эсвэл хямдралын хувь нь хідвэ гэдгийг бүгдээр олж болно. За бүгдээрээ Улаанбаатар гурил хэдэн хувь хямдарсан бэ гэдэг мэдээллийг шууд шүрдэж харахын тулд маш амархан дахиад lookup гэдэг Xlookup гэдэг томьёогоо ашиглана. За окей. Xlookup. За Xlookup гэдэг томьёогоо дахиад бичлээ. Хамгийн эхлээд бид нэр Улаанбаатар гурил гэдэг мэдээллийг шүүн. За сонголоо. Бас мөр багны зөвхөн энийг бол ганцхан мөр багны дагуу төгжчихье. За lookup area дээр нь хайхж байгаа мужуудаасаа мэдээллүүдээ сонголоо. Бас мөн адилхан мөр багны дагуу төгжчихье. За тэгмүүд return area гэдэг хэсэг гараад ирнэ.
Return area гэдэг хэсэг дээр мөн адилхан бидний мэддэг if гэдэг функц шиг хэрв ингэвэл яах вэ, гэдэг шиг дахиад тийм function нэмж болдог давуу талтай. За энэ дээр нь дахиад бүгдээрээ хямдралын хувийг хайх гэж байгаа учраас дахиад Xlookup гэдэг мэдээллийг бичээд өгнө. Xlookup-ыг сонголоод та бадарлаа. За бидний хайх гэж байгаа мэдээлэл нь lookup value. Мэдээж бид нар хямдралыг хайна. За мөр багны дагуу бүгдийг төвчлээ. За lookup area буюу энэ хоёр дундаа сонголтоор хэрв үн авах юм бол үнийн мэдээллийг, хямдрал авах юм бол хямдралын мэдээллийг сонгодог байна. За мөр багны дагуу төвчлээ. За return area дээр нь бүх хаагдах байгаа тоон мэдээллийг бүтнээр нь рейнжээр сонгоод өгнө. D9-оос E26 гэдэг мэдээллийг сонголоо. За мөр багны дагуу төвчлээ. Хаах утга сонгосон бол хаалтаалаа, дахин нэг хаалтаалаа. Окей. Yes. За бидний хувьд энэ мэдээлэл маань хуваар харагдаж байна. За эсвэл үнийн сонгож болно. Үн 1500 төгрөг юм байна. Хямдралын хувь нь болохоор 0.3% хямдралтай юм байна. За энэ ингээд динамик байдлаар бүгдээрээ. За одоо тэгвэл бүгдээр mill house гэдэг гурилны үн хэдвэ гэдгийг харъя. Yes, 1% хямдралтай. Яг энтэйгээ ингээд матч хийгээд харагдаж байгаа. Ижилхэн болж харагдсан гэсэн үг. За mill house гурил. За энэчнээс 0 утгатай юм юу вэ? За 0 утгатайг энэ бүгдээр харж байгаа. Тесо гомн гэдэг юм дээр харах юм бол энэ дээр байхгүй бол зураас гараад ирж байгаа. Ингээд бидний мэдээллийг маань динамик байдлаар хүссэн мэдээлэлээ 2 3 мэдээлэлээс ингээд шүүрдэж харах бүрэн боломжтой болж байгаа юм аа. За ингээд та бүхэнд танилцуулсан 3 дахь функцийг 3 дахь давуу тал боломжийг та бүхэнд танилцууллаа. Одоо 4 дахь нь юу гэдгийг та бүхэнд танилцуулъя. За 4 дахь мэдээлэл маань бас маш гоё. Жишээлбэл за энэ мэдээллүүд дундаас Улаанбаатар гурил гэдэг мэдээлэл Улаанбаатар гурил юм уу, Улаанбаатар юу юм те, Улаанбаатарын гом юм уу, сүү юм уу мэдэхгүй байна. Улаанбаатар гэдэг мэдээлэл биднэрт өгөгдсөн байна гэдээ үзье. Тэр дундаас бүгдээрээ Улаанбаатар гэдэг мэдээлэл байхад за Улаанбаатар чи яг юу юм бэ, гурил юм уу, сүү юм уу гэдгийг хайж мэдэхгүй байгаа бол бүгдээрэнд нь Xlookup бас мөн тус болно. Xlookup. Дахин Xlookup гэдэг томьёог бичлээ. Утгаа сонгож өгнө. За бид нар Улаанбаатар гурил гэдэг мэдээллийг Улаанбаатарын ард ямар нэгэн мэдээлэл байгаа. Улаанбаатар чи яг дангаар Улаанбаатар гэсэн мэдээлэл биш ээ. Энэ Улаанбаатар гурил юм уу юу юм гэдгийг мэдэхгүй байгаа тохиолдолд lookup value-га сонголоо. End гэдэг томьёог бичил авлаа. 2 дээрээ тусалтай тэмдэглэгээ авлаа. Ардаас нь цэг авлаа. Дахиад туслаа авлаа. Энэ томьёол маань юу гэж байна вэ гэхээр энэ томьёол маань хэрв Улаанбаатар гэдгийн ардаас ямар нэгэн мэдээлэл орсон гэдгийг би мэдэхгүй байна. Улаанбаатар гэдэг мэдээлэл орсон, түүний араас дагалцсан мэдээлэл юу вэ? Тэрийг надад ардаас нь дагалцсан мэдээлэл юу вэ гэдгийг надад олж өгөөч гэдэг энэ дээр гэж байгаа. За тэнгууд нь бүгдээрээ дахиад lookup area дээр нь барааны нэрээ сонгоно. Төгжлээ. Return area дээр нь мөн дахин барааны мэдээлэлээ сонгоно. За ингээд хаахад хонь NA гэж гарч ирж байна. NA гараад ирвэ гэж магадгүй. Тэгэхээр бүгдээрээ энэчнээс нь хамгийн if not found ард байгаа match mode гэдэг хэсгээс and wild card character match гэдэг энэ хэсгийг сонгоно гэсэн. Yes. За бидний хүссэн мэдээлэл маань Улаанбаатар гурил юм байна. За одоо бүгд энэ дээрээс дахиад нэг юм харчи. За энэ дээрээс гацууртын юу гэж болох юм? Гацуурт гурил гих мэтлэнгээр ингэж хайж болно. Яг нь энэ дотор мэдээлэл гацуурт гэдэг мэдээлэл маш олон давтагдсан учраас хамгийн эхнийх нь шүүрдэж гаргаж ирж байгаа. Давтагдаагүй мэдээлэл дундаас сонголт хийж байгаа бол
тухайн мэдээллийг маань шууд гаргаад ирнэ. Улаанбаатар. За одоо энэ дэр мөн адилхан бүгдээрээ Coca-Cola гэдгийг бичиж эсрэгээр нь одоо бүгдээр яг эсрэгээр нь эсрэг үйлдэлийг хий. За ингээд эсрэг үйлдэлийг хий. Улаанбаатар гэдэг мэдээллийн урт талд ямар нэгэн мэдээлэл байхгүй маань. Тэгэх юм бол бүгдээрээ Coca-Cola гэдэг бичиглэлийг бичээд үзье. Coca-Cola. Yes, хэрв Coca-Cola авах юм бол урт талд нь заавал MCS гэдэг юм уу ямар нэгэн мэдээлэл байгаа гэдгийг бүгдээрээ энэ том яллаараа ингээд бичээд гаргаад ирлээ. За ингээд өнөөдрийн та бүхэндээ Xlookup гэдэг мэдээлэл маань ямар давуу талтай, ямар мэдээллүүдийг хайж болохын үнэхээр энэ бол маш супер функшн болсон байлаа. Энэ хүү функшныг та бүхэн яг ажил дээрээ хэрэглээд VLOOKUP, index match гэсэн ингээд 3-4 функцүүдийг ашиглахгүйгээр зөвхөн нэг функц дээрээсээ хайсан мэдээллүүдээ олох боломжтой. Энэ өнөөдрийн нэг функцийг үзлээ. За тэгээ та бүгдийн ажилд амжилт хүсье. Өнөөдрийн хичээл ингээд энэ үрээд өндөрлж байна. За манай хичээл та бүхэн таалагдж байгаа бол энэ хүү дээр харагдаж байгаа данс руу тодорхой хэмжээнд өөрсдийнхөө баярлал сэтгэлийг илэрхийлээд надад бас урамшууллын төлбөр хийж бас болно шүү гэж та бүхэндээ хүсэж байна. За тэгээд та бүгднгийнх нь ажилд амжилт хүсье. Хэрэг миний хичээл үнэхээр та бүхэн таалагддаг бол subscribe дараад найз нартай share хийгээд илүү хамтдаараа бүгдээрээ Excel гэдэг програм дээр илүү амжилттай ажиллахын төлөө хичээцгээе. За тэгээд бүгдээрийнх нь ажилд амжилт хүсье. Баярлалаа. Хичээл таалагдсан бол subscribe дараад найз нартай share хийгээрэй. Баярлалаа. Бүгдээрийнх ажилд амжилт хүсье.